Гайгүй байна уу? Гайгүй дээ. Би зүгээр жаахан авах уу? Юу юу. Энэ хөдөлгөж явах. Юу дээ. Ямар ч лээс. Гараад ирлээ те. Сайн ахаа шүү. Энэ хүүхдүүд аваад орой. Чулуун өрөө хүүхдүүд. Овооны. Овооны. Ахаар. Бахар. Аваа. Авааг заавал гурав дорих ёстой юм уу? Биш, миний хүү. Тэгдэг ёстой юм гэлээ. Миний хүү яасан? Ядарч байна. Үгүй үгүй. Ядралгүй яах вэ миний хүү. Хангай ховоо минь. Олон жилийн ганц уданд хамаг малаа орвонгоор нь алдчихаад амьдрал хайж нутаг орноо орхин тэнүүчилж яваа эднийг ажил төрөл хийж амь зуулга залгуулахад минь туслаач. Гуйг танаас ачийг тань санаж өглөө бүр цайныхаа дээжийг өргөж бай. Ядарсан биднийг авралтаа магтаач, нэг үлсэж хайрлаач. Сэрүүч орхон дэх. Цэлийгээд мөн ч сайхан хүнт юм даа. Хангай газар гэсэндээ манай нутгийг бодвол ган гачигтай ч гэсэн өвс ногоо муугүй л гарч. Хэлээд яах вэ та өх минь. Хангай дэлхий тогтуун байвал хүний сэтгэл ч гэсэн тэнэгэр байдаг та. Бид хэд явж явж энэ хөндийд л нэг амьдрал залгаж ажил төрөл хийцгээх байх аа. Ёстой, ёстой. Гурван хүүхэд минь бүр ядарч гүйцлээ. Ерөө ер. Хөдөлгөөтэй. Худаг бараадч цай чанаж ууцгаая. Миний охин наанаас хүрм аваад өг. За. Мандаа, энэ хүнээс. Ай нэг авч тасга. Холоосгор. За. Нэг морьтой хүн ирж явна. Аль аль? Тэр. Миний хүү эгчтэйгээ ачаагаа янзалцгаая. За. За, сайн явцгааж байна уу? Сайн, та сайн явж байна уу? За, сайн. За, сайхан намарч байна уу та? Сайхан, сайхан намарцгааж байна уу? Сайхан. За. Хаанаас Човч. хаа урцгаж яваа улсууд вэ та нар чинь? Холоос холоос. Бараг зүүн говьос гэх үү дээ. Аа за. Хээ, холоор барах уу? Үгүй унаа цуцаачгүй. Энэ олон нялх нойтон хүүхэд дагуулад тэр хол газраас энэ хүрнэ гэдэг мөн бэрх ээ. Хэлээд яах. Хэлээс бат. Уг нь хөлд үйлчлэх унаатай амжиргааны хөлийн хонь ямаа ганц хоёр сайлын үнэтэй гарсан юм. За. Олон жилийн ганц удан нэрвэгдсэн мал явдал байхгүй их ч үхт оруулах юм. Гасчгүй хээрийн бооход нэлээд энэ гоочлуулад модон барих шиг. Хэцүү ээ. Одоо тэгээ цаашаа яаж явна? Тогоогоо. Цааш нь боогоо. Харин ээ. Яахаа ч мэдхэн болж байгаад байна. Зам зуур бишгүй л айл тааралдлаа. Гэхдээ тэгээ 5-ын 5 хүн яваад очихоор наана үгүй гэхгүй хэрнээ цаанаа л нэг нүүр буруутгаачих нь. Тогтсон таарч гэнэ. Харин танай энэ хөндөд тогтохоор байна уу юу мэдэхгүй. За ялгаагүй шах дөө. Манай энэ хөндөд малхуу гэхээр юмтай айл цөөхөн. Харин айс занг нь олж чадвал Шалхаагийнх гэж нэг боломжийн айл бий. Тэр баруун хойно харагдаж байгаа ганц гэр. Дүүгээ авдаа. Эднийх хүн бүл цөөтэй мал ахуй элбэгтэй айл байгаа юм. За. Гэхдээ юмыг яаж мэдэх вэ? Том жижиг нийлсэн 5-ын 5 хүн яваад очихоор хажид гэж нэг хар чөтгөр хажиглаж хуйсганаад байх болов уу яах вэ? Харин тэр зүүн хойно харагдаж байгаа хоёр гэр бол Гиндэнгийнх гэж айл. Эднийх нялх нойтон хүүхэдтэй та нар шиг улсууд ээлтэй гэж мэднэ. Гэхдээ төрөл садан биш болохоор бас яах вэ? Ухаан зарах хэрэгтэй дээ. Уг нь миний бодлоор бол та хоёр минь энэ хэдэн хүүхдээ салгаж аваад энэ хоёр айлын барааг төшвөл дээр болов. Гээд хэн мэдэх дээ. Цэвэлээ. Өө. Миний хөгшин хоёр хүүгээ аваад тэр гиндэн гинт нь очно доо. Чи яах гэж? Би яг Цэндэмаагаа аваад Чалхайгийнх нь очъё. Хажиглаад юу шээлээ аж. Тэрэн дээр. Гэхдээ эд хөрөнгө элбэгтэй айл хар хор ихтэй байдгийг юу санадах вэ? Адаглаад өнчин шиг алга болцсон байхад авгай хүүхэдтэй аваачаад өгч гэж хар санана. Тийм болохоор та хэд маань болж игэл хэд хоног бие биесээ таньж мэдэхгүй хүмүүс шиг яваарай гэж үү? Тийм ээ. Торж байсан хоолой харин ч нэг онгойх шиг боллоо. Заахан явъя да. Дараа уулзалт нэт дээ. За. Танд баярлалаа. Гялайлаа танд. Зүгээр зүгээр. Таны алдар хэн билээ? Чалчаа одорч хэд энэ хөндийнхээ андахгүй. За. За. Ийм хүн бас таардаг юм байна та. Хэлээд яах вэ? За тэр чи яах вэ? Хэдүүлээ нар шингэхээс өмнө айл амьтны бараа харъя та. Алив. Миний хүү аль аав нь нүд ууцахгүй байх. Хиймэр сэргэх шиг боллоо. Бид гурав ч яах вэ? Болох л байх. Харин та хоёр мэндэлж байхыг хэцүү байна. Бид яах вэ? Монгол улс байна, арга нь олдоно биз? Аль өмнө. Аа. Эргэж уулзахаар аав нь нөгөө ах тэр нэснэ. За. Үгүй тэгээд эндээсээ шууд салах гэж юу? Тэгье таах. Бид нарыг хамт байгаа хүн амьтан харчих бол аягүй бол хорогдох газар олдохгүй байж мэднэ. Миний хүү эр хүн шиг байна шүү. Үгүй тэр охидууд шиг уйлах нь үү дээ. Цаанаш. Эр хүн чинь нулимсаа нууж үгээ цэгнэж явдаг байхгүй юу? Аав эгч хоёрынхоо тухай хүн амьтанд ярьж болдоггүй юм шүү. Ойлгов уу? Ойлгосон. За. Миний хөгшин болохгүй бол заавал айл амьтны царай харааж яах вэ? Өөр арга хайна. Санаа зовоод яах вэ? Би дажгүй. Ямар харийн улстай уулзах гэж байгаа биш. За ингээд. Ядарсан хүнд яасан ч хэцүү хоров үү? Одоо яа гэх вэ? Хооч ял иймээс хойш. Аль вэ эсвэл. Нөхөн нааш ээж нь үнсээ. Миний охин аавыгаа сайн харж хоолунд хувцас хунарыг нь сайн тохируулж байгаарай. За. Аав чинь өөрийгөө тоодоггүй. Бүдүүн тоймын хүн шүү. Миний охин өөрийгөө сайн бодож байгаарай. За дүү. Дүүгээ үнс миний охин. Эгч нь үнс. Аав. Цэндмаа өгч хоёр битгий яв л даа. Хэдүүлээ цуг явъя. Тэгж болдоггүй маа миний охин. Аав эгч хоёр нь явахгүй бол болохгүй шүү дээ. Бид нарыг тавланг нь яваад очихоор авах айл олдохгүй. За яах вэ? Бид нар дандаа ийм байхгүй. Хэзээ нэгэн цагт уулзах цаг цаагаар ирнэ. Алив нэш. Битгий уйл миний хүү. За. За хөтлөх үү дээ. Хэн бэ хөөе? Хөөе, Долгоор. Нохой уяатай юу? Уяатай, уяатай. Үгүй тэгээд чи наана одоо юу хийгээд байна хөөе? Яасан бэ хөө? Чи хүн амьтан ирж байгаа юм биш үү? Аа? Яа харлаа. Үгүй энэ хаанаас гараад ирдэг улсууд вэ? Э хадаг ээ хадаг ээ хадаг ээ хадаг. Сайн байцгаана уу? Сайн явцгааж гин үү? Сайн явж байна. Үгүй энэ оройн усгон та нар чи хаанаас хаа хүрч явна даа? Та нар хэрэгэлзэж явна. Э аль хүүгийг би авч. Энэ маань бүр даарчихсан байж тээ. Догшоо орцгоо. Үгүй та нар чи бүр ядарцгаач. Та нар чинь нохой шувуу шуугиулсан ямар мундаг улсууд байна. Чухам чухам. Та сайн сууж байна уу? Сайн, сайн байцгаана уу? Алив, гэрт орцгоо. Ор ор гэрт орцгоо. Түмэн нохойроо. Хөөш! Юу одоо нохойгоороо нохойроод байгаа байх чи? Аа, сайн байна уу та? Жав, жав. Юуны чи сайн байна уу гэж? Энийг сүрч байгаа юм. Энэ Чалхайгаа хүн үү? Чалхайгаа гэртээ байна уу? Яах гэсэн? Өөрт нь уулзах гэсэн. Хой Чалхаа, босооч ээ босооч. Цаан чи хоёр моороос юм ирчээд чамтай уулзъя гээд байна. Хэн бэ? Мэдэхгүй мэдэхгүй. Хоёр үзлий юм байна. Хэн явуулсан? Би яаж мэддэг юм? Чамтай өөртөө чинь уулзъя гээд байна. Тэгээд оруулаач тээ. За яаш шиг да. Хүнийг нохооноос дээр үзэж байгаа гуйлгачингуудыг яаж оруулдаг юм? Аа, тийм үү. Битгий тэр босс уурсаа муусаа юмнуудыг гэрт оруулаад орон гэр бузарлахаарай чи. За, битгий өвчгөнөөд байл даа чи. Хогч шүү Чалхаа. Мөчийг чи хувцаах шүү. Аргагүй дээд л амьдрахын эрхэнд ингэж явна даа. Бид гурав. Хэцүү ч юм аа да Хорвоо гэж. Баг. Нөө миний хүү ид ид ид. Аавалгүй яг уу миний хүү. Аав аав битгий аа миний хүү. Мм та хоёр ч гэсэн. Мм. Гэхдээ зүгээр ойлгоорой. Би эмэгтэй хүнийхээ хувьд хоёрын хоёр нь ялах нойтон хүүхэд дагуулад орох орон ойч хаяггүй яваа чамайг хараад цаашаа гэж түлхэх зүрх зориг надад алга. Гэхдээ дэм дэмэндээ дээсэрчэндээ гэдэг үстэй гэнэ. Баярлалаа та хоёрт. Зүгээрээ. Үгүй зүгээр ч гэжтэй гэнэ. Энэ гурвыгаа хаашин шингээдэг юм билээ? За байз. Үгүй юу хөгшөө. Үгүй энэ үгүй илүү гэрээ зааж очихол яасан юм бэ хөө? Тэг миний өвгөн тэрэн дээр байх. Таньж мэдэхгүй явуулан хүмүүсийг хаяандаа байлгана гэдэг. Богино ухаантай л хүний хэрэг юм. Гэхдээ одоо яая гэх вэ? Зорж зориглож ирсний чинь бодоод хэд хоног охиноор чинь үнэний дэлэн шувтруулж болох л юм. Хамаагүй хамаагүй. Хаяанд чинь хорогдож байвал хар баргалгүй хий гэсний чинь хийгээд явж чадна миний охин. Харж л байж болъё. Гэхдээ та хоёр ч те. Хэд хоноод гэдэс чинь цадаад ирэхээр тийм хүмүүс биш ээ. Амьдрахын эрхэнд л ажил хайж яваа. Уул нь ч хэд хоногийн өмнө өвлийн бэлтгэл ажил энэ тэр гээд эр хүний хүч хөдөлмөр их л хэрэгтэй байл. Гээд яах вэ? Нутгийн хэдэн доргио залуучуудыг мөнгө төгрөгөөр элэвдэж байж амжуулаад авсан. Охиноо бараадаад ойр зуурхны ажил хийгээд өгсний минь голж шилэлгүй идэж байвал хаяанд толгой хорогдож болох л юм. Юу гэж гол шилэх вэ? Өгсний чинь дээлж байна. Тэгээд. Хоёрын хоёр хүнээр бүлэглэгдэнэ гэдэг. Толгой дээр булан хурааж байна л гэсэн үг юм. Хой Жилхаа! Жилхаа! Оо! Гөө чи ороод ирээ. За ах. Яасан хөө? Гөө чи юу солиороод хаяа хавирганд хар гуйлгачингууд тэжээж тэтгэх гээд байгаа юм. Чи аяа гэв. Чамаар дуугаа хориулах юм уу? Битгий солиороод байгаарай. Яадаг муу гуйлгачин бэ? Хажид минь. Барагтайхан байгаарай хөө. Чиний ган гэх нохой энэ айлд байхгүй байх шүү. Бүр байтлаа аав ээж минь тасалж өгсөн өв хөрөнгөөр явуул юм уусаа цагаач тэжээж тэтгэх нь үү? Үгүй чи анхаар хэмтээ. Юмны түрүүнд лаашил загнахаа түрээ барих юм. Ажил гэж их байна. Хүйтэн нойтон боллоо. Үгүй чинь хашаа саравч барих, хадлан бордоо авах, нүүдэл суудлал гээд эр хүний хийх ажил зөндөө байна шүү дээ. Чи бид хоёрт хэн ингэж үнэгүй зарагдах юм бэ? Чи бодоод үз л дээ. Охиноор нь ажил хийлгэсэн болгоод аргамдчих юм бол аав нь ангайгаад зүгээр суухгүй нь мэдээч шүү дээ. Их сүрхий бодож гэнтээ. Харж л бай чамайг хамраараа газар хатах гэх чинь. За хамраараа газар хатгах нь албаа да. Болохгүй л хөөгөөд л явуулчихгүй юу? Ял шиг шүү Чилхаа гуай. Хамаг хөрөнгө өрн таран хийлгэчхээд дараад битгий олон долоо юм солиороод байгаарай. За. Чи зүгээр нүдээ аниад чихээ бөглөөд дуугаа сууж бай. Миний охин энэ айлын тогоо шанагыг аялуулад байж дөнгөнө үсттэй. Та яах гэж? Аав нь яах вэ? Болохгүй бол хээр очиод хэвтэж байна. Тэгвэл хоёулаа л хээр хэвтье. Чамайг дутгаж байна. Би муу ч гэсэн энэ гэрийн өлхийн тэргүүний хувьд одоохондоо би мэдчихье. Чамд ойлгуулсан шүү Чалхаа гуай. Дараа нь битгий олон юм солиороод байгаарай чи. За. Морины сайныг унаж байж мэддэг. Нөхрийн сайныг ханилж байж дандаа гэж нэг хэсэгтээ л хамтдаа байцгаахаас та. За тэгээд охины чинь хэр зэрэг ажилсаг дуулгавартай байхаас шалтгаалаад цаашдаа яахан шийдэгдэнэ дээ. Дуулав минь охин. Тэгээд хүний сайхан сэтгэл рүү битгий л ус цаццгаачаарай даа. Яалаа гэж дээ. Чалхаа гуай. Бид хоёрын тэрэгний дор толгой хоригдвол болох уу? За тэг тэг. Эртхэн шиг оромжоо бариад ав. Огтны нөхөн тэгс холд гэж. Уяа угаац хоёрыг чинь тааруулж байхад учрыг чинь олчихлоо гайгүй. Хөөрхөн бяртай юм гэж бүрийг дүүргээ ажиглаа байна. Цаанаасаа гэж. Ямар нүгэл хийсэн гэж Бурхан чи намайг ингэж цээрлүүлж байгаа юм бэ? Би чамайг яасан юм? Өглөө болгон цааныхаа дээр чи өргөдөг шүү чамд. Гурвын гурван хүүхэд төрүүлэхэд нэг ч гэсэн чи тогтоож өгч амласангүй юу? Өөр юм биш чи. Өрөөлийн хүүхдийн уйлахыг сонсоод хэвтэхэд нь надад сайхан байна гэж чи бодож байна. Үгүй чи. Хөөе. Яагаад байгаа юм бэ миний хөө? Миний охин. Тэгээд юунд нь хүлээд байгаа юм бэ? Элдвийн бодогдоод. Юу тэр вэ? Чи ирэхгүй болохоор юм анзаарахгүй унтаад байгаа. Хүүхдийн уйлах дууг сонсоод хүртэл чинь шиг болох юм. Одоо яах вэ? Нэгэнт л ийм хувьсаа ятахаас хойш. Миний өгшин битгий уйл дөө. Муу ээж нь хоёр дүүтэй нь яаж ч оносон юм бол доо зайлвал. Харин тийм. Шороог нь авчих. За. Миний охин ч нүрийн буянтай хүүхэд юм аа. Чалхаа хажид эгчээрийнхоо хийхдээ нь хийгээл гүйгээд өгдөг юм шиг. Аав нь яах вэ? Ар үүрт нь явж байтал арга нь олдоно биз. Аав аа. Би хөдийн алдад ээж дээр хурдхан шиг гүйж очиж ирэх үү? Яаж болдог юм? Юу ярьж байгаа юм чи? Хүн амьтан мэдчихвэл сүйд болно. Миний охин халууцахгүй байна уу? Үгүй. Наад дээлээ нэмэрлэхгүй юу? Нөгөө мөн дан дээр чинь байгаа үст. Байгаа. Хөөс охин. Хөөе охин. Чи чинь дүлий юм уу хаашаа юм? Чамайг чи хэн гэдэг юм дээ? Цэндмаа. Энэ тогоон дээр чи сүйд боллоо. Ирж янзлаач. Очиж миний охин. За. Хөт. Чүш. Чү чи. Чү. Хөөе хоёр гуйлгач эзний чи тэж. Бас дээр нь чамайг тэжээх үү. Чү чи. Чү. Чамд хэн өгөх гэсэн? Чү чи. Чү. Гүтэр. Энэ чалхаа гэдэг чинь ёстой нэг адсах шиг ааштай аугайтай хүн юм даа. Яаж болж өгтөж байдаг юм бол оо? 2 хоног таран танигдаж байгаа юм чинь. 7 хоног бүр сүйд хийх нэ. Нэг ийм улбарайхан амьтнаар тогоогоо бариулчхаад жаргаж зовхсон. За чи надаас харцаа буруулж л бай. Цаг нь ирэхээр жалхаа ах нь чамайг амталчихнаа. Үгүй ингэн нөгөө хажид За ямар ч гэсэн сум тавиад үзье байз. Зэндээ. Өвгөндөө цай. Чи юу болоод байгаа юм бэ? Хөөш яана. Нөгөө мөн хааг юм барьж байна. Жоо! Жоо! Яадаг мөн цагаач бай. Хар тэнүүлч чинь. Жоо! Муу гуйлагч чинь. Жоо чи. Жоо! Хөөш чи эзэн шуухантай юм бол энэ хар зулуун гаач. Жоо чи. Зай чи. Басоор басоор наашир маа. Маа маа. Иш басар минь. Яаж байгаа ч нэнэвд. Чи бид хоёрын хувь дотн шүү дээ. Зод наадахыгаа хойноос ирээд хот манах хотон дээрээ тус манах гэгчээр бас нохойны минь хоолыг булааж исхана та юу? Зод наадахыгаа чи. Хөө. Яая таас чамайг. Хэлээ ямар хэд ойлгох биш тэ чи. Одоо яая гэх вэ? Уяхаас та чамайг. Нааш ир. Хүй, алин миний мухаа та нар. За наадахаар тоглоорой за. Өө нэг муухай. Муухай шүү. Хөөй. Али. Хаана байна? За нааш. Ажааналаа аваадахын муухай чалаад. Энэ өмдийг үжээд хий. Өө тэр уян таалагч юм байна. Өөлхөн шаа өгөч үү. За би ингээд мордлоо. Чамд хэл зах юм байна уу? Юу аах юм бэ? Юндэ ахын таалдах юм бол хөл молон энд байна гэд хэлээрэй. Нямуухай. Юу хайвыг хараач дүүрэ тахаа. Тамхиа нэг дасаад. Юу. За шээс шүү. Хөөе шээс үү шээс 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 нүл шээс нүл. Аа үе бүгд айлгаа ийчлээ үе. Өө яач айлгаа чинь үү? Хөөе гэнтэн та явахгүй бол та чинь ажил болохоо болоо. Ой. За намайг оройтвол энэ хэдээс нэгийг аваад хонохгүй юу та. Тэгээ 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 тэгээ. Мордъё. Юу яач юм хөө. Хөөе наад хормоогоо хормоогоо. За. Чалаа муутай нэг муу нэг муухай ястаа нэг гарч явж байгаа нэг өста унсаад унсаад унсаад. За чүнг авдаг. За. Өргө. Шива. Нөө тэр байна. Арай ч үгүй байлгүй дээ. Хой Чиндба. Аа? Наад ажлаа орхи. Халуун шатлаа. Явж хэдэн хойно усал. Тэг миний хөвгөө. За. Хэцэргүй хийж байгаа Идэвхтэй гэдэг нь. За яах. Би хойноос чинь яваад очихоо мэднэ гайгүй. Хөөрхий дөө. Муу хөгшний минь нар нэг гарч байгаа бололтой. Хүүхэд шиг их л хөгжилтэй цаваа болчих. Яах вэ яах вэ? Тэгж л бай. Хэд хоног ч гэсэн сэтгэл нь хуваардаг. Би л мэдэхгүй болохоос зайлуул. Дотроо их л зовож шаналж явдаг бололтой. Үгүй болж игэл энэ хэдийн аргадаж явахад энэ өвөл цуг өвлжчих юмсан. Наашир. Яа яа. Чи наашраач. Хүн тоглож байх чинь тоглоом байхгүй. Чи энэ мал услаач. Яа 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 яа. Чи дуулж байна уу? Чи энэ хэдэн мал услаач. Яа яа. Хавар хүн айлгаад байна шүү дээ. Юу гэнэ? Өдий том болчихоод хүнээс айгаад багтаа яадаг чи? Энэ хэдийг услаач. Та тэгвэл холдож. Юу гэнэ? Хүй. Байдлаасаа бүр намайг ад үзэх шиг. Юу? Чи энэ хонь услаач. Яа. Чи яваач. За чи дахиад тоглоход миний тоглоом даахгүй байгаад үзээрэй. Тэгвэл би гэрээсээ шууд хуулна шүү. Ойлгов уу? Хүй. Яа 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 яа. Яа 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 яа. Я я я. Я я. Чи хонёо уснаас гаргачихад буцахдаа хэдэн аргал хоргоолоод буцна шүү. Ойлголоо. Ойлголоо гэж. Я я я я я я. Я я я я. За чи очоод элдэв долоон жорон юм яриад байна. Мэдэв үү? За. За сайн байна. Я я я я я я я. Ямар муухай хурц шүдтэй гуйлагч бэ. Я я я я. Аава. Өө. Хоёулаа эндээс явбал яасан? Хаашаа? Хаашаа ч яадгийн. Ааш зан сайтай элдэв долоо зангүй өөр айл олъё. Олдохгүй дээ. Энэ голд эднийхээс өөр бид хоёрыг шингээч айл байхгүй гэж Бадарч ухаан хэлснийг санаж байна уу? Санах нь санаж байна л даа. Яагаад ч юм энэ айлд нэг л идээш ч өгөхгүй юм. Миний охины зөв өө. Гэхдээ сохрын газар сохроор, доголонгийн газар доголонгоор гэж үг байдаг шүү дээ. Тэвчихээс биш яах вэ? Миний охин одоо унт. Өглөө эрт цайланд гарна. За. Яасан ч хэцүү юм бэ дээ. Аавд чалгаагаа хэлждэг ч юм билүү. Бөөн юм болох байх даа. Үгүй тэгэхэд юу гэж хэлэх юм билээ дээ. Аавтайгаа ямар том хүний яриа яриад байж л биш. Муу ээж хоёр дөмөл битгий зовоосой. За за унтъя. Өглөө эрт босохгүй бол хажид эгчид аашлуулах юм болно. Хой тэвлээ! Наадах чинь ааш муутай шүү. Болгоомжтой. Хөл миний хүү яачи? Арвал идэхгүй мөн миний хүү. Яг юм идэхгүй байгаа юм миний хүү. Аваад шидээд хажихгүй яаши миний хүү. Мөө нэг муухай Үнчи айчихаж муухай нэг нэг чарамуу нэг муухай. Дэмий дээ миний хөгшин дэмий. Наадах чинь ээжтэй хүн нэг л өдөр яваад байгаа. Чи өөрөө л өнчирч хоцорно шүү дээ. Тэрний оронд аргал хорголхон хормойлсон сээг сэтгэлээ хурж авахгүй дээ. Муухай амьтан шүү шүү. Ястаа нэг одоо. Цаг аваарай. За. Аяа. За алиг миний хүү. Энэ баргуур хар юм тамхинаасаа ганц үнэртэйч. Аяа, нэг сайхан татнаа. Хүүе, наа заваан гараараа хүүхдийн тамхиг болиотуулаа хаячихлаа. Хамраараа үнэртэхгүй юу тийм ээ? За. Алив. Аяар гэмээ хүүхэд цочоогоо хаячихлаа. Яаш юм миний хүү цочиж гин үү? Тэгэлгүй яадаг юм бэ? Ийм хатуу тамхи татаж байгаа юм чинь. Юм шүү. Далгараа. Гэ чи наадахтайгаа өдөржин зууралдаад ядрахгүй байна уу? Үгүй ч харин ч бүр сайхан байна юм гэж. Ядарч байгаа даа. Ядарч байгаа. Чи л өөрөө мэдэхгүй байгаа болохоос биш. Ядарч байсан чи яах вэ? Сэтгэл санаа нь тэнүүн байвал тийм ээ миний хүү. Үгүй Долгороо. Энэ дээжид хань ижилчгүй. Гэр орончгүй. Ганц үе тэнүүчилж яваа юм чинь энэ хүүхдийн гуйвал бид хоёрт өгчихгүй байгаа. Е бурхан минь чи юу яриад байгаа юм бэ? Гэрээс би маргааш Бандгаа гуанд очино. Жил сар нь таарах нь үгүй юу? Асуугаад юм. Хэнтэй? Үгүй бид гурав. Яаж яар юм богдоо. Ихт нь хэлэхгүйгээр шууд очоод уу? Ихт нь үү? Ихт нь дараа нь эвийг олж байгаад хэлчихнэ. Е бүүцэгт хүний сэтгэл сэв хийчихэв дээ. Гайгүй үсттэй. Энэнээс өөр магтаахан ч юм чанчиж болоогүй юм. Наад үгээ цаад хоёр тал хэл. Хэдхэн хоногийн өмнө гаргасан халзан хоньны чим махнаас үлдээд байгаа л наадах чинь. Юу гэж байгаа юм? Хэн мэдэх вэ, хэн мэдэх. Цайны бол дээжийн, хоолны бол амттайг нь чиний тийжээж байгаа хоёр гуйлгачин чинь идэж уучихад байгаа юм биш үү? Аа муу. Тэгээд сүүлдээ бүр нохойд өгөх угаадас олдохоо болиод байгааг чалхаа гуай та юу н мэдэж байна уу юу? Тийм би мусаа гуйлгачингууд. Нэртэйгээр нь та хоёр хоттой хонь дотроос минь дураараа бариад идчих. Сохор зоосны ажил хийгээгүй байж хоол ундны өнгөтэй өөдтэйг идэнэ гэнэ. Асганаа тэрэг. Асга гэж би тушааж байна. Юу болсон бэ Чалхаа гуай? Юу болсон бэ гэж. Хомхой сэтгэл чинь хол явахгүй мэдэгдэж хоёр хонохгүй баригдана гэдгийг санасангүй юу чи? Энэ толгой мөрөн дээр байгаа цагт та хоёрыг ингэж дураар чинь дургуулахгүй санасны чинь гац. Бид өнгөтэй өөдтэй мэдээгүй шүү дээ. Өгснийг чинь идэж хийхснийг чинь хийж яваа. Юу гэнэ? Энэ аягантайгаа үзүүлчих. Энэ юу юм? А? Энэ юу юм бэ? Хоол ундны өнгөтэй өөдтэйг идээгүй чинь энэ юу? А? За яах? Та хоёртой хоол ундаа хуваалцаж идсэн нь миний буруу болж. Наад үгийг чинь саначих. Би чамд анхнаасаа хэлээгүй юу? Дэмээ гэж. Хөөгөөд явуулчихад юу хүн байх вэ? Ид миний ах ид. Санаа зовох юу ах. Хийсэн юм чинь эдлээгүй яах вэ? Ид ид. За үг олдож үхэр холдох нь. Айлд ирсэн хүн байна. Айраг нь яаж зүгээр уух вэ? Хэдэн унага татаж өгөөд мордноох. Зүгээр ээ зүгээр. Та ажлаа бод. Муугийн ёс биш эх. Монголын ёс. За. Мөөгийн яаш биш ээ, мангагийн яаш ингэж шүү тэр ах нь. За, сайн байцгаана уу? Сайн байна уу? Таньж байна уу? Таньж байна уу? Таньж байна. Таньдаггүй яах вэ? Танай хүнтэй би худаг дээр тааралдлаа. Та хэдийг ямаршуухан байгаа бол доо гэж асууж байна. Ээ, ашгүй дээ. Тэр хоёр минь яачуухан байна? Өө, тэд нар болж бүтэж л байгаа юм шиг байна лээ. За яамай даа. Би бүр санаа зовоод байсан юм. Бид гурав яах вэ? Хаа очиж ааш зан сайтай айлд сэтгэл зовох юмгүй гэдэс сатгалан мөрөвтөн л байцгааж байна. За яана. Нэгэн ч гэсэн болж байвал. За хөө чи чинь хулгамтай билүү? Энэ хүүхэд маань бичтэй байж юм байна. А тий. Долгор маань өөрөө луутай. Аа тий. За за ивээл нь ивээл юм байна л даа. Үрчлээд авчихад нэг буруудаад байгаа ч малгай. За байж. Лом лом бат дамбаж жил ом бат. Уг нь локнод өгөх юм аа. Алстаа хол явах хүн байна даа. Хаашаа? Хаашаа юу байх вэ? Дүн нурууг нь хэлж байхад чинь. Аа. Ер нь хөө энэ хүүхэд чинь танайхны л хүн юм байна даа. А тийм үү? Тэгэхээр барах уу? Долгорын аавынх нь талын сүнс байна штэ. Ээ бурхан минь. За одоо энэ хүүхдийн сэвлэг дайхнаас авчирсан юм байна уу? Үгүй тийм байхгүй. Одоо тэгээд яах вэ? Яах гэж тэ аваад ирсэн бол хэрэгтэй л байхгүй даа. Би одоохон мордоод ирэх үү? За тэгээд. Чамайг ирэхлээр зэрэг би бүх нарийн учрыг тайлбарлаад өгье. Аа за одоохон. Та нарыг ирснээс хойш гэр дүүрэн чимээ шуугантай сайхан байна өө. Энд нэг амраадах уу? За тэгээд бид гурав ч гэсэн сэтгэл зовох юмгүй сайхан л байна. Гэхэй. Чи. Үгүй аль нь оршин гож юм байна штэ. Хайчдаг байна. Хой! Хой! Долгор! Аргагүй хэцүү шүү дээ. Харин тийм ээ. Өө. Наашраа наашир. Ярих юм байна. Хурдан хүрээд ир. Үгүй энэ чи одоо юу болоод хашгичаад унаа. Та нар энэ усаа аваад очиж би хүүгийг аваад явъя. Тэгээ тэг. Чи наашир. Ичээ. Аа. Борц гэдэх үү? Хэн өгсөн? Долгор эгч. Миний хүү чинь арай айлын тавг хуурайлаад байгаа юм биш үү дээ. Долгор эгч өөрөө өгсөн юм аа. Бандгаа вагонд очиад ирлээ. Наадахын чинь сэвлэгийг аваад ирэх юм. Аяа гинэ. За. Алив гэрт орж бодвол. Лама үси лама лама За. Энийг та хоёр аваачаад. Дэргнийхээ уутанд хийгээд оёчихоор. За, энэ аршаан байгаа юм. Энийг та гурав буцалсан халуун усанд хандалж байгаад хуваагаад хүртэж гараа да. Аа, бас энэ байна. За, энийг цаад хүүхдийнхээ хувцас хунарт нь гайгүй сайн цацчихаарай. За, тэгье. За да. Тэгээд ч нэмэргүй байх та. Аа? Уг нь та хоёр өдөр судраа үзүүлж байгаад халуун хушуутай мал хадаг яндар бариад ёс жаягийг гүйцээж байгаад гуйвал хоёрын хоёр хүүхэд дагуулад ядарч яваа аминтан өгч очиж юуны магад. Та юу гэнэ? Өгчих байлгүй дээ. Юутай ч гэсэн эхлээд энийг ном ёсоор нь болгочихоод тэгээд дараа нь танаас өдөр судрыг асууж байгаад гуйгаад үзье тэгэх үү? Аа? Асуугаад ч нэмэргүй үстээ. Харин тэгэхдээ та гурвын хувьд луу цаг ээлтэй гэдгийг л санаж яваарай да. Энэ бүдүүн шар агуугийн өвөрт насыг барах гэж. За. Маргааш чинь Жаяагийнх бага хүүгийнхээ дайхийг үргэнэ гэж байгаа. Хажид тийшээ явах нь гарцаагүй. Лав 1 2 хоногтой доо. Энэ хооронд л амжуулах хэрэгтэй. Аав нь яах вэ? Ерөөсөө хавар хүнд зарсан хоёр шаргынхаа зургийг гаргуулахаар хэлтгий доржийнх руу явуулчих. Юмыг яаж мэдэх вэ? Гүйгээд ирсэн бол эргүүлээд л авчих нь биз. Энэ хооронд л эзгүй л нэ чамайг. Гэвс сэргхэн бодож алав. Гэвс ингээд түр ч гэсэн талд ордог юм байжээ. Дархлааны алтан жор Убагая жинхэнэ цэвэр. Шинэ төхөөрөмж худалдаанд гарлаа. Айл өрх бүрт аз жаргалыг. Монголсат Networks. Дархлааны алтан жор Убагая жинхэнэ цэвэр. Давга. Чи нэг яваад ирнэ байгаа. За. Хаврын шуурганаар урууцсан манай нэг шарга зүсмийн хоёр морь. Энэ урд байдаг шилтгий даржийн адуутай нийлсэн сурагтай. За. Чи нэг очиод хараад ирэхгүй юу хөө? Тэгээ тэгээ. Эм тамга нь ямар юм? Амжгүй. Хоёулаа зүүн гуян дээр ширээтэй саран тамгатай. За. За. Би энийг дуусгачаад яваад ирлээ да. Тэгээд. Аав аа, би танд зүг ээ. Миний охин байж. Аав нь юу удаач? Ёстой, ёстой. Энэ хар халуунд тийшээ зүглээд юугаа хийх вэ? Тэгээд ч адуун дээр л гэсэн эмэгтэй хүн хийдэг ажил биш. За. Чи даруухан мордоорой хөө. За. За одоо болдоо. Үгүй энэ хоёр яаж солиорч байгаа юм бол? Хүүхэд хүртэл зүгээр ойлгохгүй арц хүж болоод л. Хэцүү ч юмад үр хүүхэдгүй болсон. За яршигт юу ч сүртэй. Үгүй тэ. Амихандаа муу хүүг минь бөөцийлөөд л байгаа юм байх та. Яагаад байгаа юм бол? Миний хүү тугалаа тавьчихаад очиж дүүгээ ав. Хөөе, ороо чи. За, Цэндэн чи. Үгүй Цэндэн үгүй чи. Үгүй чи хүлээгээч. Үгүй Цэндэн чи зогсооч. Хөөш. Мухуйлагчин тэнмэл цагаач өгсөн хоол шингээж чадахгүй яана гинэ. Юу ч мэдэхгүй ертөнцийн шаар шавх руу гэж яасан их сэхүүн замтай илчих вэ? За яах. Ходоод чинь хонхолцоод хоёр нүд чинь жаахайгаад ирэхээр сүү долоосон гөлөг шиг гүйгээд ирэхийг чинь харнаа гайгүй. Гуйлагч. Хүй. За сайн байцгаана уу? Сайн байна уу? Үгүй чи давгүй да. За залуу мориноосоо буунаа. Өө энэ чинь танайх байсан юм уу? Сайн байна уу та? Сайн байна уу? Сайн. Нүүж байгаа юм уу? Үгүй чамд бууж байгаа юм шиг харагдаад байна уу? Үгүй эгүй. Тэгээ юундаа зүгээр зогсов. Алинээс таталц. <laughs> За. За. За дүүхүү хаа урж явна да. Оо энүүхэн урд руу. Хэлтэхэд орж явах гэж нэг айд байдаг гэнэ. Тэднийг хайж явна. За яах нь вэ? Тэдний Чалхай гуайн шарга цусмын хоёр адуу байгаа сурагтай. Тэрийг авах гэсэн. Би тэр хоёр шаргыг чинь Чалхаа өөрөө аль хавар танаа нутгийн нэг хүн зарчих чинь хэлээд. Чалхаагийн шунал гэж дийлдэхгүй маа. Үгүй тэгээд тэр хоёр шарга нь гүйгээд ирээ юу? Тийм юм байлгүй. Амар юм болох нь. Чалхаа морио зараад л. Морьд нь гүйж ирээд л. Буцаад зараад л. За тэр яах вэ? Чи харин дуулаагүй юм шиг л байгаарай. За. Би өчигдөр гинээгийнхаар орлоо. Өө за. Танай гурав сайн байлээ. За яамаа да яамаа. За. Би чамайг гүйцэхгүй байна. За. Хоёулаа гэртээ оръё. Арай. Бэрэж, бэрэж. Би чамайг заавал барина. Ай, ярьж. Хамаг сүй сайд хашгич ямар нөрөөрөө чинь зогсож байна? Бүр нэг совин татаад байсан юм аа. Яаж холиож байгаа вэ гэж бодохоос. Үгүй чи ер нь бүх дөрвөө ингэж байгаа юм чинь хэт унсан бол яах болж байна? Аа? Дураач! Дураач чи! Тэнэг тэрээс новш. Гөлийчгэд байж байгааг нь. Бүр цаанаа гуйлагч нартай новш. Маа чи энэ халдвар төрсөн нохойгоо угаа. Чамд ер нь идэхээс өөр ямар идшээд байна? Угаач! Чи ч гэсэн гэр эзэн шиг санаатай юм бол харуутай байгуулах суухын оронд хэлж байхад яадгийг. Хажид минь дээ юунд ингэж өвчихөнд байдаг юм бэ? Юу гинэ чи? Энэ хоёр гуйлагчингаа дагуулаад зай. За, би Чам шиг юмаар ингэж энийг барихгүй шүү. Маа чи. Хажид мэдээ. Гүлжиж. Байж байгаа. Эргээд ирэхгүй байх чи яасан. Аяаны гуйлагч. Аль угааж. Чи олигтойхон хөдлөөч. Чалгаа. Аа. Чи наашаа ороод ирээ. За. Яасан бэ? Энэ орон дээрнийхээ байж байгааг хар. За. Над нулимсаа. Юу нь ялуу юм. Эрдэмэд тэнд явж айл амьтны сүнс салгаачлахсан юм чинь загналгүй ядан чамайг. Хүний үг дуулцуур. Үгүй аав. Би сүнс айлын гашилгая гэж гашилгаагүй шүү дээ. Би юм өрхнө чи. Муу ээж чинь хоёр дүүтэй нь хамт аюулын айлд толгой хорогдож байна гэнэ лээ. Чи тэд нарт битгий гай болчих. Энэ айлын хийгснийг хийгээл уйлж унжилгүйхэн шиг явж байна. Энэ нэг хоёр чихэр. Хой довг. Оо! Урагтаа. Над нулимсаа. За би одоо очлоо. Аав минь дээ. Аав минь. Би танд юу гэж хэлэх юм бэ? Энэ Чалгаа ах чинь таныг байхгүй хавар намайг зовоогоод байна шүү дээ. Би танд яаж ойлгуулах юм бэ? Гэнэ. Цэвэл зөвшөөрөх болов. Зөвшөөрөлгүй дээ. Ямар ч гэсэн хадгаан барайл гуйна даа. Цэвэлд энийг өгчих үү? Алив. Наадах чинь хуучин юм шүү. Энэ цагаан сараар хийсэн шүү дээ. За тэгдэг. Хөөе. Ахад нь сартай хэрд байгаа өгчхөө. Юу яриад байгаа юм бэ? Хурдан соёлонгоо өгөхгүй юу? Хүнээс хүн гуйж иж. Нээрээ ч. Тийм дээ. Мө Вандынхаа ээж ах хоёроос ганц одоо харамлаач яах юм билээ. Маргааш 8 хагасаас 9 хагасын хооронд гуйгаарай гэж Бандгоогоо хэлсэн шүү. За, үгүй маргааш одоо ямар хоол хийх вэ? Хоол чимэх үү? Алив миний хүү. Ээ бурхан минь. Та хоёр чинь юу ярьж байна? Маргааш хадаг бариад орж ирнэ гэнэ үү? Би одоо хаашаа харж өгөх вэ? Үгүй үгүй. Би юу болов гэж та хоёрт хөөгөө өгөх үү? Тэгснээс тэврээд тэнэж явсан минь дээр би тэгээч дээ. Хойш! Жовчи! Жов! Чалгаа! Жовчи! Хой Чалгаа! Үгүй юу вэ? Гараад ирээч! Үгүй бас яасан бэ? Юуны чи яасан бэ гэж гал гудамж чи бузарлаад байна. Гараад ирээч! Юу гэнэ? Хэн бузарлаад байна? Аа? Тэр Хаана вэ? Давгийн хар нохой гудамж руу чинь тавьцгаад гүйж явна. А муу золбон чамайг та давг хаа байна. Юу чи давг гэж тэр орны хөндийд байгаа бүү шийдэм чинь дуугардаг юм бол дуугаргаа. А нэр Хай тэд ба давгаа тэр нохойгоо дуудаад ир. Энэ хаждагч. Нохойд хүртэл галтай хүн байх юм даа. Яа гэж. Та яасан дандаа голтой Чи яаж яаж байгаа Болооч дээ. Бид нар өөрсдөө авч авъя. 50 50 гэж юу шаваа. Аа шүү. Чи болооч дээ. Бид нар өөрсдөө гэж байна. Одоо холч. Бууда шүү. Хогч. Та хоёрыг буудчихад амийг чинь нэг хүн гарах биш. Би хэлсэн шүү. Нэг, хоёр. Битгий залгаа! Битгий! Таарсан таашуутайнууд. Явж тэр мал услаач. Уйлаач. Чи эр хүн маань аятайхан юм хэлсэн шүү мэдэв. За. Үгүй тэгээд хүн гуурах гэж байгаа юм байна. Энэ аюу шадаг барьдаг юм болов уу? Баранцад барьдаг юм болов уу? Үгүй чи газ суугаагүй юм уу? Одоо яана? Ерөөсөө л явъя. Давг дээр очие. Манлай, миний хөө босоорой явъя. Манлай, босолдоо миний хөө явъя. Яасан бэ чи? Явъя. Явъя, явъя. Хаашаа? Аав руугаа явъя, хурдал. Аав. Тийм ээ, тийм. За. Миний хөө юм хүмүү янзлаарай. За ээж. Хурдлаарай Манлай. Чш. Хурдал миний хөө. Алив. Миний өвгөн босоод итгэн гал өсөдүүлээ цагаач юм. Тэгээ. Үгүй тэгээд чи ямар дээл өмсөх? Харин нөгөө саарлынхаа өмсчүүл яасан юм? Саарлынхаа би борон дээр байх хүн гуйх гэж байгаа юм чинь. За. Хүүшээ. Толгороо бушуулаач дээ. Одоохоо. Үгүй энэ чинь Ясыг өмтөж байна. Яах вэ? Жаахан хазна. За тэгье та. Үгүй чи. Хөө хөгшөө нөгөө давг Цэндмаа хоёр алга хайцсан болов. Адуу мал аргалд төлсөнд л яваа биз? Үгүй ээ баха. Үгүй хэвтэж байсан хэвтэр нь орогнож байсан оромж нь алга. Юу? Үгүй тий. Ээ чи Ямаас болж байгаа юм. Үгүй чи хулгай хийгээд аа Үгүй чи ямар Муусайн ард цагаач. Үгүй чи юу Би чи намайг хэлж байсан биз дээ. Юу чи юу юу Цаг хэд болж байна? 9 хагас. За шууд л яваад орчих. Бантугайгаа юу гэж хэллээ? Луу цагтад багтаж гуй гэсэн биз дээ. Би жаахан халгаад байна. Юундаа халгаад байгаа юм бэ? Аль бос ор. За. Шууд л яваад орчих. Цаг болох байлаа. Унтаж байхад нь эвгүй юм биш үү? Зүгээр зүгээр. Алив түргэлж үз. Энэ малгай тас. За. За. Үгүй энэ чинь. Алга байна шүү дээ. Таанч. Толгоор. Арайчтай Цэвэл минь. Би чамд юу ч гэж хэлэх вэ? Ядаж тэр мөн ялах амьтанд хоол ч болтугай аваад явчихгүй. Би гэж нүгэлтэй юм та нарыг хүргээч гэл. Уучлаарай Цэвэл минь. Толгоор. Миний огшин уйлж унжиж харан нулимсаар үдээд яах вэ? Ядаж сүү ч гэсэн өргөөч. Тэгээ тэгээ. Энэ жил мөн ч урт намар болох нь. Чухаа чухаа. Чаавас. Энэ мөн хоёрын маань нуруу намарч магнаа тэнэж байгаа юм байна. Аргагүй шүү дээ. Эд нар битгий хэл чи бид хоёр ямар холдож үдсэн биш. Цэндмаа. Малдай. Дүүгээ аяар аяар. Одоо болно болно. Боль. Яах вэ яах вэ? Тоглолцоож лэг. Эднийг одоо ямар аашил загнах хүн байгаа штэ. Нээрээ чи. Чинтэй. Уг нь мөн ч сайхан хүн шүү дээ. Хөөх юм нохой маань хаан шархаан долоогоо твдэж байгаа юм бол та. Хэлээд яах вэ? Хаа одоос дагуулж ирээд энд буудуулчхаад орхиод явна гэхэд сэтгэл нэг л эвгүй. Хаа нэг тэгээс гүйгээд ирдгүй юм байна. Харин тэг. За нохой яах вэ шархаан долоогоо гэдэг чи. Харин та хэдийн байсан айлын хоёр л хэцүү байна. За яах вэ? Үргэлж ингэж ядарч явахгүй. Хэзээ нэгэн цагт зорж ирж уучлах байна. Цэндмаа манлаа. Миний хоёр хөдөөгөө аваад.